Тэрэ самбат сана. Бидний сөхөн монголчууд Төслийн багийнхан Сэлэнгийн аймагт ажиллаж хэвлээ. За манай хоёр авраг багш. Авраг хоёр манай яриа дуусахгүй. Одоо таир түрүү өөрсдөө баха ярилаа. Одоо олон хүмүүстэй хамт ярина. Тэгээ бас бидний үзэж байгаа хүмүүс комментар асуултаа асууж болно. Манай навчаа мэдээ комментар ирсэн асуултуудыг бидэнд дамжуулаад агараа за. Бидний цөөн монголчууд өсөл өнөөдөр Сэлэнгийн аймагт ажиллаж гисэн. Тэгээ ажиллаж эхлэхдээ бас ёс бэлэгдлээ бодоод энэ Монгол орон даяар өнөөдөр бүх ерөнхий боловсролын сургуулиуд бүх одоо боловсролын байгууллууд олон 100 мянган хүүхдүүд хичээл номд анхны өдөр орсон. Тэгээ энийг бид нар бас бодож бэлэгдэж энэ Сэлэнг нутгийн энэ Монгол суманд энэ сайхан нутагт ирж хүүхдүүдэд бас мэддэг чаддаг боломжоор бас сургаалын хэдүүг айлдах гэж бас чармаалаа. Хүүхдүүдтэй хамт өнөөдөр анхны одоо сургуулийн одоо босгол авч байгаа тэр хүүхдүүд тань баяр баясгалан хуваалцлаа. 160 хүүхдүүд өнөөдөр зөвхөн Мандал сумын 3-р сургууль нисэн орж анх удаа сургуулийн босгол авч байгаа. Энэ цаг мөчтөнд бид нар баяр жаргалын хамт хуваалцаж дараагаар нь бас Агсах улсын одоо сургуулийн үгээд анхных нь хичээлийг хүртэл орж ирсэн. Ийм сайхан өдөр байлаа. Тэгээ өнөөдөр бидний цөөн монголчууд төслийг одоо урдгыг хүлээж авч эрхүү арга хэмжээнүүдийг одоо зохион байгуулахад манай Монгол улсын аварга Эрхэн Баяр аварга энэ утгын хүү одоо хамт ирсэн. Тэгээ өнөөдөр бидний цөөн монголчууд төслийн одоо зочин хоймор одоо залж байгаа маа Эрхэн Баяр аваргаа. Өнөөдөр энэ хүү ярилцлага явуулахад бас бидэнтэй хотоос ирж энэ өдөгийн нутгийн хүүхдүүдэд бас эрдэм сургаалаа хайрлсан одоо танаа бүхэн шашны багш гавч Нюсамбуу багш маань одоо өнөөдөр хамт бас өрн залагдсан. Өрн залагдтаа бол одоо Эрхэн Баяр аваргын тэр цаана энэ ханхар зээлжийн цаана байгаа бүгдийг одоо гаргаж ирэхэд одоо та бидэнд туслаач гэж үйлсэн бас толгойд ирсэн. Ингээд бодроо битээр уламжлал ёсороо одоо энэ яриа ярилцлагаа хэлнэ. Манай бодроос юм энэ нутгийнх те. За нутгийн хөвд нутгийн ахаас асуулт явахаас гэж яа. Чам ширүүх явчих уу. Эмэгтэйчүүд нэг бас нэг жоохон үргийг гэж бодож байна. Тэгээд ийм их амжилттай ийм одоо хүчтэй ирчүүдийн ард бол одоо тийм бас нэлийн ухаантай ийм одоо төшиг болсон эмэгтэйчүүд бол байгаа байх тийм ээ. Та эхнэрийнхээ талаар нь танилцуулаач. За. Юуны өмнө бас энэ өдрийн халуун мэндийг та бүхэндээ бас өргөн төвшүүлээ. Тэгээд бодрогчийнхээ бас асуусан асуултанд хариулъя. Тэгээ 2003 онд хантайгаа одоо нэг гэр бүлт гэр бүл болж 2004 онд том охин маань гараад одоо бид 3 хүүхэдтэй. А ер нь бол бүхний тамирчин хүний гэр бүл гэдэг бол үнэхээр юм бас хэцүү даалгавар та ийм том алба байдаг. Спортын хүн бол одоо бэлтгэл сургуульд тэгээд хөдөөгөө та барилдаан бэлтгэлд гарах цугларлтанд гарах гэж маш их олон зүйлүүд төр зүйлүүдийн ард одоо гэр бүлийн хүмүүс маань бүхэл ажил төрөл юмыг л хангаж байдаг л да. Тэгээд энэ бол бас их том хэцүү алба байдаг. Тэгээд энэ амжилтанд хүрэхэд бол бас хань ажил маань гол үр үзтгсэн гэж би бас ингэж бодож байдгийн. Тэгээд бас энэ дашранд таньдаа бас баярлж өгдөг шүү гэж хэлээ да. Та одоо гол ажиллаа хийдэг. Асуудал биш л. Асуудал биш л хийдэг. Юу нэг ижлэх санагдаад байдаг вэ гэхээр одоо бүх лам хоёрын нэр муу байна. Өнөөдөр. Өнөөдөр одоо цагт. Тийм үгүй юу? Тэгмээ. Тийм хүү хандлага байна. Ерөнхийдөө надад мэдрэгдээд. Тэгээд би бас энийг бурууг нь хаанаас ирэх вэ гэхээр эргээд бүх лам бид нарт холбоотой юм шиг. Лам нар нь буруу явагдалтай байх. Хүчүүд нь би өөрөө бүхэд их хайртай л их хайртай. Манай өвөл гэхэд бүхэд их хайртай байсан. Тэг чи их нөлөөлт юм байна л да. Та одоо ч гэсэн би олон бүхчүүдийг таньдаа.
Тэгээд хүмүүс дэргэд ингээд өхөнхөө муулаад байхаар би бас дургу. Хүмүүс нэг ангинаад байгаа юм шиг хашиж юм дээ. А гэхдээ нөгөө талаас одоо яах вэ гэж би бодож байна. Буруу нь хана. Яг л ичл мөхний шин дээр ч гэсэн лан уур хүмүүс дээр ч гэсэн. Хин нэг нь буруу чих харахгүй юм л та. Бид нар наадам болж явахт л ингээд за хэрэлдчихвэ дээ л яах та. Тэгэл ойрлцоохон шиг унчаал хойлоо дэвэвч. Тэгэл за одоо ингээд нөгөө том хөлийн төвшөрөхгүй тэгэл хөлийн цэцэн бол ингээд битэл тгээсээ. Тэний нэг удаа ч гэсэн хамаагүй одоо эргэлцээд тийч гэсэн өгөөл өгчөөсөө ч гэдэг юм яа гэм юм. Тэр хэрэгээ зүгээр юм бүх дургууд юм шарим бих дуртаа да тэрэнд нь илүү хайртай ба. Тийм. Өдөөд болсон. Ерхэн баяр авраг. Ерөнхийд нэс юм л хүчүүдийн нэр муу байна гэдэг та санал хэлэхгүй ч гэж магадгүй. Гэхдээ ер нь илүү биднэрээс хүлээгээд идэх зүйл нь бол бүхэн гэдэг чинь хараг энгийн хүнээс шал өөр хүмүүс байт юм л гэнэ. Бид нар хоёр өөр төрлийн амт шиг л. Гарын шуу нэхэд л миний гуй шиг л байна л. Тэгэхээр энэ бүхчүүдийг одоо монгол хүн одоо юу гэдэг залуучуудад ийм байх ёстой гэсэн үлгэр нь байгаа сал гэж бид нар хүлэгэд хэдэж шүү юм л. Хүлэгэд хэдэж. А тэгтэл нөгөө талаас нь бас нэг хит эсрэгч юм уу нэг санаанд нийцгүй юм гараад ирэхээр л жоохон гомдоод ит юм. Би одоо ингээд бурхны шишний өмнөөс жоохон ингээд шаналж явдаг шиг танд бас монгол бүхний нэрний хүмүүс шаналдаг шаналга хэрэг байдаг вэ? Аа тэгээд бас ер нь ямар гарц яа гэж боддог. Ер нь л яг хуу төрөний таны хэлдэг бол бас нөгөө талаас харахлаа өрөөсгөл юм шүү. Яг тэгэхээр монголчууд бүгдл одоо бүхөө дэдэлдэг эрэхтэй хүмүүс харахлаа одоо сайд ерөнхийдөө очиосоо гэж ерөөхөөс илүү одоо дандаа бүгд одоо тэр ямар ч айлын хүмүүс байна хамаахгүй бүх болоос бүх болох байх гэж ерөөж идэв. Тэрнтэй адилхан одоо тэрнийг бас үгүйсгэхэд зарим нэгэн усууд бол яг бас тэрийг буруугаар мушгаа одоо бүхчүүд энддэг тэгдэг яг уу би бол бүгдийн өмөр юм байна. Зарим нэгэн бас ганц нэг усуудаас болж нөгөө нэг бүхний юм дөрвөл нэг бүхний юм дөрвөл гэдэг тэр үгээр нийтд нь харуулж ярьдаг юм бол байд. А энийг бол яг би бол бас нэг ганц нэгхэн юм дээр бас сэтгэл юм зүйлдэг одоо багш маань ядж байгаа та адилхан юм бол байдаг л даа. Яг тэр нөгөө энэ цолны асуудал юм байт юм боломж юм шиг. Өмнөх нь бол ерөөсөө дөрвөн цолтой байсан. Начин, заа, арслан, авраг гэж. Тэгээ энэ дээр нэг үгжин гэхээр одоо босго даваатай. Нэг начин тав давсан хүн зураг авах юм бол чимэг. Тэн дээр нь чимэг өгдөг. Өсгөд начин. Аа тэр хүн одоо заа болохын тулд начин болцоод тэр босго даваагаа давж ийж, долоо давж ийж заа болдог ус. Тэ мэ? Аа тэгээд нэг нь тэр. Аа хоёр дахь нь бас энэ залуучуудаа бас үлгэр дүүрэлэл үзүүлээд сургамж одоо юм хайрлаад явах тэр наста бүхчүүд нь бас өгөө болсон. Яагаад тэгэхээр одоо нэг залуу одоо юу гэдэг нэг зургад авчих юм бол бүх начингуудынхаа дээр гарчдаг. Тэгэхээр нөгөө жоохон одоо 30 гарч байгаа залуучууд нөхдүүд чинь жоохон нас нь дахиад ирж байгаа нэг нөгөө зургад авсан залууч нь 20-той 21-той залууч нь 30 гарч байгаа залуугаа аваа хайчаад байдаг. Тэгэхээр за одоо би бол одоо энэ бүхнээс бортоо орхихоос өөрөө болцсон юм байна гэх. Тэгээ амин амьдралаа хөөгд ингээв чит. Тэгэхээр одоо би одоо ингээ бас аврагдсан авраг үнээр болсон гэдэг тийм төрчөөд бас цаалтын хийж байгаа усуудыг харах ажиглахаар дандаа залуучууд байна. Одоо 20-с 30 насны залуучууд. Яг эд өрлөж байгаа залуучууд. 30 гарч байгаа усууд болохоор усын одоо дунд цалтай усууд болохоор тэнцээч нь бэлтгэл хийх боломж олцсон бас хаагдмалчж байгаа юм. Тэр бэлтгэл хийгээд 1000 бэлтгэл хийгээд яа. Нөгөө нэг доор байгаа но 20-той 21-той залуучууд цаава хийчих тахлаас энэ төр бэлтгэл хийх ямар ч цаг хугацааны хувь нөхөр өөрөө бас амжилттай хөвөө явьжсэн дөхөн болчихсон. Тэгэхээр яг хөө тэр бие үгжийн хэрчлэлсээр тэр яг настай бас олон жил бас ингээд тэр энэ спортоор явцсан усуд байж их юм болов уу бас доор залуучуудтай бас нүүдүүд өөрөө үзүүлээ. Тэдний чинь бас малчууд чинь ах цахаа хүндэлдэг хайрлдаг ийм эсвэл суртхуунт болов уу. Тэр дундаа бол бүгчүүд чинь бол бас
үе тэнгийнч байсан бас цолтойгоо хүндэлдэг л дээ. Гэхдээ бас энэ чинь нөгөө насны англил одоо тэр олон жил бэлтгэл хийсэн уусуудаар чинь нөгөө заавар зөвлөгөө авах бол хүүхдүүд очиж бэлтгэл сургалтын яах вэ, юм хийх юм яаж хийвэл болдгийг, та юм хийх их гоё хийдэг, надаа энийгээ заагаад өгөөч гэдэг юм. Иймэрхүү байдал нь жоохон очиж бэлтгэлтэй болсон юм болов уу гэж бас би ингэж бодож байна. Тэгээд асуултуудын жоохон хөнгөлөө. Тэр нь бол бид нар их ширүүн дөрвөн одоо гүн гүнзгий одоо асуудал руу орж гисэн. Би нэг удаа арай аврагын зургийг авсан. Одоо энэ фэйсбүүкээр одоо хаасаг үлдээж байгаа нэг цэрэг хувцастаа. Тэгээд миний яаж авах гээд камер нь багтсангүйгээд нэг юу л нэг цээж нэг хар цагаан гэрэл зураг одоо фэйсбүүкээр явж идэг шүү дээ. Тэр миний авсан зураг л даа. Энэ цээж хаанаас гараад ирэв? Тааш одоо энэ утгын хөөгд. Бодвол энэ гол хөөнд л одоо хүүхдүүдтэй нусаж барилдаж өссөн баг. Энэ танаа зүүн хагийнхаа ер нь бүгдээр ийм хангар ирчүүд байна уу? Эсвэл та юм онцоо яагаад ийм хангарсан шүү дээ? Хаанаас? Энэ гол юм боё л баг. Хараа гол юм. Тий, хараа гол юм байна. Би одоо аав ээжээс зүхтэгаал нууцаар аав ээжтэй явах одоо бас нэг хүүхд жоохон байсан одоо гол усан дэндчихв яач вэ гэж айж мэд. Тэгээд наазуудтайгаа аав ээжээс нуугдаал. Тэгээд энэ хайрхныхоо үрд энэ хараа гол холынхоо хөвөнд л одоо энэ дэл өстой нэг хоёр гарныхаа булчиг цуцтрал нохоос амар. Одоо хэдэн наснаас олж гисэн баг. Өж бүр жоохон байх та. Би чинь одоо тэгэл манайх энэ хүү энд нэг боолтын гол гэж байдаг гэсэн. Энэ нөгөө тарайлч чинь нөгөө боогоод тэгээ тэрийг нөгөө жоохон бүлэсгэж хагаад шууд удаа тэрлүүг нар буугаад тэгээ өгдөг байхгүй. Тэн дээр нь тэгээд өөр янз гоё дулаах мэт бүлийнхэн болсон байж байгаа. Тэгээд энэ шавар таа утгалтаа барин тохирсон. Одоо энэ тий. Одоо энэ баран цанатай мэрэгтэй болсон хүн тэр шавар таа болсон байсан. Хитэн настаа. Өө их багасаа би ч энэ өөр яг энэ ухаан орсон цагаас усан дотор байхыг санаад байна. Тий. Ерөөсөө энэ өмнө усанда энэ голынхаа хүүнд төрсэн юм чинь би. Бүхэн байр аргыг би одоо хувдаа тийм ээ одоо бас нэгэн их ингээ хүндтгдэг. Би нэг айхтар шимтэн үзэж одоо тийм бүхний барилтаа нэг тийм шимтэн үзэж наадмыг бол байнга ингээ оролцдог хүн болоод биш л дээ. Гэсэн хэдий ч гэсэн ингээ миний ажиглаж ингээ харж байгаагаар бол хэрхэн байр арга бол одоо үнэхээр одоо аврагынхаа үүр гэж байдаг бол тэрийг маш нэр төртөгөр ингээ гүйцэтгэж байна гэж бол би бол ингэж боддог байхгүй. Яа тэгж байна гэхэд тэгэхээр одоо зөриг ач гэсэн наадмын өмнө тийм ээ та нэг дивжен дээр нь очиж уулзах зохион байгуулаад садраас гоё зураг өгдөр авсан байгаа. Тэгэхээр тэр одоо энэ одоо юм нутгийн сайхан энэ шинэ залуу бөхчүүдийг эрхэн байр авраг өөрөө тийм ээ одоо ингээд бүр ингээд санаачлаг гаргаад өөрөө тэднийг одоо бэлтгээж тэднэрт маш их одоо ингээд дагуулаад тий одоо ингээд манлайлаад тэднийг ингээд өсгөж ингээд тийм ээ төрнүүлэх гэж байгаа тэр сэтгэл нь өөр айгүй агуу байгаад байдаг юм байна гэж одоо надад мэдрэгддэг байхгүй юу. Бодрог асуулт дээр нэг юм байна. Тэр их байр аврагаас гоож байгаа бол гал дээр нь бид нар нэг өдөржингөө байсан тий яг энэ залуучууд өнөр очиж тэгэхээр ер нь сэлэнгийн ер нь баг бүх хүчүүд байсан баг тий. Бүх салбарт багш. Тэнд одоо нэг ийм анзаар гэсэн. Нэг их олон жил эцэггүй аятай явсан бүгд залуучууд гинт нэг аав ээжтэй болцсон аятай. Аав ээжтэй болцсон. Гэр оронтой болцсон аятай. Тийм хандлага надад мэдрэгдсэн багхгүй. Сэлэнгийн аймаг амхтаа болно гэдэг бол ганц их маавын одоо асуудал биш юм шиг би итгэж байна. Энэ чинь нийтээр нь утга усны асуудал үү гэдэг юм байна. Нийтээр одоо бүхэнд хайртай тэр олон түмний асуудал үү гэдэг юм байна. Тэр барилдах гэсэн чирэмэлцтэй тэр олон олон залуучууд чинь ёстой миний төрөний хэлдэг аав ээжтэй булсан айтаа. Гэр оронтой булсан айтаа тэр Улаанбаатарын цаатлын яамд бол үнэн маадгаар одоо сайхан билэгдэх асан мэт шүү дээ. Тэр авраг хүмний хариуцлага үүр гэж одоо юу вэ? Ер нь бол манай үндэсний бүхэд нэг тийм бичигдэг хувь хэл шүү. Том цолтоо нь гал ахалж гарддаг. Тэгэхээр тэр үднээсээ одоо манай сэлэнгийн аймаг чинь өмнө нь бол нэг гал болоод яг одоо тусдаа гал болоод гарч ирсэн түүх бол одоо саяханаас л хэлж байгаа юм. Ягаад тэгэхээр одоо манай чинь бас бүх сөөхөнтэй байлаа. Тэгэ нэгэн аймгийн цолтоо бүхчүүд ганц нэг улсын төсөнд цолтоо бүхчүүд тухайн үедээ бол одоо нэг гал болоод гарч чаддгүй. Ягаад тэгэхээр бие биенийхээ одоо бүртнөр
биенийг одоо хөгжүүлээд юу яагаад гэж чадхааргүй байсан юм. Тэгээ одоо бол манайх ч юм уу сэлэг аймаг ч юм уу 2000 он гарснаас хойш 2006 онд охоо анх бидний санаад анх гал гэж гараад яг ихтэй гал гэж гарахтаа бас нэг том бүхшүүдийг одоо өрнгөн галыг бараад авч байсан юм. Том галыг бараад авч бид тэндээс гардаг байсан. Тэгээ ер нь бол 2011 оноос би арслан босноос хойш бол нэгдсэн журмаар жилэнгийн аймгийн 5 онд явж байгаа гал гэж ингэж гарч ирсэн л тийм. Ягаад гэхээр одоо орчны том цолтон одоо төрчлөө. Тэгээд дээрэс нь бас нэг бивэнтигээ бас бэлтгэл хангах ийм боломж уулцсаны залуучууд бас төрөөд гараад ирсэн ийм цаг үе. Дээр хөсөж гардаг биш. Өөрийн гэсэн сэлэнг аймгийн 5 хаан дэвжийн бүчүүдийн одоо бүх юм баацтай болж сумдынхаа тоогоор гэр барина. Тий, одоо бүх сумд одоо аймгийн садар маань бүх нийтэр хөдлсөн байлээ шүү. Тий. Бүхэн албаны тэргүүн маань тэгээд энэ өдөрнийхөө удирдлагуудтайгаа ярьж байгаа. Ер нь бол бас ингэх зүйлтэй юм байна гэдэг. Тэгээд биш юм хөсөж гүйж байгаа зург төсөл бүх юм одоо хийдэг. Авцсан байна. Тэгээд зурдруудны төслийнхаа дагуу аймгийн сэтгэл хангамж 17 сум дээр гарч байна. 17 сум дээрээ захиргаа зориод 17 сумаас нэг нэг сум болгон гэр болсон. Нэг гэр гаргаж өгсөн. Тэгээд дээрэс нь одоо бас тэрийгээ бас нэг хөрхөн хоолны залтаа малтаа болгочих юм ярь чигээд нэг хөрхөн хөрхөнүүд явагдаад байна. Тэгээд тэндээ бол одоо ингээд сэлэнгийн аймгийн бүхчүүд бүхчүүд ихээсээ гадна бас одоо урлаг спортын одоо тэн дээр амраа сургуулаад өгчихсөн. Нэг олны хөш олонгууд одоо ингэж яг л үгүй. Одоо бол нэрээ одоо өөрийн гэсэн одоо гэр оронтой болсон. Одоо тэгэхээр сэлэнгийн аймгийн бүхчүүд дэд дундаа бас нэг доороос залхам чалаа болж байгаа сайхан залуучууд бол бас их идэвхтэй орж байгаа гэж байна. Ер нь бол сүүлийн хэдэн жил манай сэлэнгийн аймаг бас маш их идэвхтэй. Энэ 2011 оноос хойш бол тасралтгүй томцолтой урам авчихсан бас гарч байна шүү дээ. Урам авчихсан. Олимпик боксер авангуут бокс сонирхдаг юм гэсэн тань гэсэн шүү дээ. Утаас нь гом арслан гараа дараас нь авраг гарахаар чинь. Тэр тоогоор баярлалаа. Хүмүүс сонирх хүмүүс их болж байгаа юм. Энэ одоо ингээд энэ Facebook дээр бидний үзэж байгаа хүмүүс бас асуулт тавьж байна. Эхний аврагын зүү аврагын хэд хэдэн бүчүүд мөргөж адис авч байгаа харагдтыг юм гээд. Тэгэхээр одоо ингээд гам дээр очиж одоо сэтгэл дэний илгээж сайхан тайвшрал болно. Тан дээр очиход бүчүүд одоо юу хийгээд байна? Юу болоо таймшрал болоод байна уу? Гэр тэнкенес ч наваад байна уу? Яг би энийг бол ингэж боддтой. Яг тэгэхээр би өөрө отгоо авраг байсан байхгүй. Би 21 дахь авраг байсан. Тэгээ 21 дахь авраг байхад 22 дахь авраг нь хэн болох вэ гэдэг эднэр ч юм уу чиглэжсэн шүү дээ. Олон сайхан арслангууд байсан тий. Тэгэл эднэр ч одоо энэ хүний дараагийн одоо ёстой нэг зулагийн гисгэл юуг нь гисгэл гарчхалсан гэсэн ийм асуудал маш их байсан л да. Тэгээд дараагийн энэ хүний дараагийн авраг нь бий байх болчоосооч үү гэдэг юм. Тэр одоо хүний нөгөө нэг тийм сүшиг өшрөл гэж нэг юм байна шүү дээ. Тэ мэ. Бид нар одоо жишээ нь үгдээ одоо лам багш дээр очиод сайхан ном уншуулаад байгаа чинь сайхан ариусаад гардаг шүү дээ. Одоо тэр хүмүүс нь одоо үгдээ сайхан ном уншаад сайхан цослыг өгж байгаа болохоос биш. Ачаа амьдралдаа хэрэглээрэ гэдэг ингээд нэг таарын цас өгөөд заа чи ингээд нэгээр юм бизнес хийж байгаа юм шүү дээ. Тэгээд энэ хүний сэтгэлийн дотоод ийм юм мөнгнөөс илүү хүний дотрын ариусгаад за чи ирч хүч өгч байгаа байхгүй би бол тэгж бодож байдаг зүү өгч тийм ер нь бол хүн чинь за би чи бол хүчтэй чи тэр хүчээ ингээ гаргачих номны хүч хэл чи гэж чин зас номын ингээ тэгээд өгч би бол тэгж ойлгоод байна гавас хоосонгүй хэдэн цаас өгч л яана тэр бол тэчнэ. Гэхдээ тэрийг одоо сайн эрхэм байр авраг энийг болохоор ч юм уу яг өөрийнхөө өнцгөөр ингээд айгүй тийм цайлган сэтгэлгээч гэдэг юм уу те ингээд ингээд тайлбарлаа гэж тийм цагаанаар ингээд тайлбарлаа гэж бодож юм л да би. А миний хувьд бол яг ингээд үзэгч хүний хувьд ингээд юу гэж харсан бэ гэх тэлэр бол ер нь Монгол бүх бол ингээд манай Монголын өв соёлын соёл тийм ээ. Тэгээд энийг одоо тэгч нь бол угаасаа манай өвчүүд гэдэг а тэрнийг одоо тэр одоо тэгчийн үүргийг бол одоо манай эрхэн баяр авраг бол маш одоо тий нэр төртөөгөр бас чудагтайгаар тий ингээд хийж явж байгаа хүн а
яагаад тэгвэл одоо би мэдэхгүй өмнө нь бол ингэж одоо тий одоо мөрнөөс найдас авч ирсэн ийм тохиолдол би л бас нэг их хахтар тэгэж олон удаа хараагүй. Тэгэхээр эрхэм байр аврагаас ингээд авч байгаа нь бол зөвхөн үзэгчийн хувьд миний хувьд гэдэг юм бол би ингээд өөр санжаад бас бол таарах юм байна. Юу өөрөөс ер нь хага мөрөсөн байга мөрөсөн. Юу бодсон бэ? Одоо шин би ингээд үндсний бүхийг мэддэг хардаг аавыгаа хөтлөөд одоо бүх явж үзсдэг байхад бэж аврагыг харах гэж олон том юм их юм болдог байлаа. Бэж аврагыг хамт домог түүх өөрөө ингээд тэгээ сүүлрүүгээ ер нь бол хоёр Мөнхот Баймөнх аврагын онгоонуудаар амьдрдаг болсон. Тэгээ би сүүлдээ боддог байхгүй. Ингээд ер нь ингээд домог одоо тэр их хүндлэл тэр одоо ёс чаяг жодогтаа байна гэдэг чинь тэр өөрөө хүндлэлийг татаад байдаг. Хоёр аврагын тухай онгоо ялсаар байгаад ер нь манай бүх ер нь жоохон юу ятсан биш үү гэж надад сүүлдээ боддог болсон. Уг нь бол одоо шинэ бүхчүүдийг одоо ингээд харахад бол биднэрээс бол арай ондоо амьдраад байгаа шүү. Өөрийн гэсэн уламжлалтаа, жаягтай, харилцааны хүмүүжлэлтэй бүх хүний гэр бүл бол одоо эхлэр хүн нь одоо цай ундаа яаж өгдөг юм би мэдэхгүй байна. Хүүхдүүд нь яад гэдэг юм ондоо хандлага байна уу хөвчүүд. Ер нь бол ондоогоор амьдраад байна. Тийм бол байхгүй л дээ. Яг ер нь бол хүн л юмчээ хүний ёс. Та нар чинь уламжлалт алхаж байгаа нь үрд чинь биднээс ондоо алхаад байгаа байхгүй. Гэт юм дээгүү их одоо тэнэгээр болоо тий. Эсвэл ингээд уламжлалт анхаараа та нар ингээд бидний өмнө ингээд монд болчоод гэртээ орсон байгаад би хаан тэгээд төлөө ингээд хэлчихэд юу танаас энэ тэгээд задраад байгаа юм чи одоо хумаад яваалтай ингээ яваалтай шүү дээ тэгээ энэ цааны яраатай зөөжсэн бол би бас нэлээд яваа юм ер нь бол хүн нэрээ тогс өдөө гэж тийм ээ би бол бас тэгдэл байсан өмнөдөд яг ер нь яг бэлтгэл хийгээл ингээл яг л өдөр яаж хүн өнгөрөөд үү. Тэгээд арслан болчоод тэр арслантай ерөөсөөр арслан гэдэг юм бүхэн нэршихгүй байхгүй. Тэгээ нэг өдөр гэр бүлийнхээ хүнтэй дэлгүүрээр эсээд бас нэг ойр зүрийн хүн зөвлөөд наацныг явьчихсан. Тэгсэн ард усууд ярьж байгаа. Өнөө сүлэнгийн арслан моснуу гор залуу юм шүү дээ. Тэгэхээр л хүн бас нэг нутаг орноор одоо энэ манай бүгчүүч ерөөсөө амын гоё юм дандаа одоо миний аав ээжийн нэрийн өмнөөс одоо аав юм аа эцэг юм нэрний өмнөөс тэр сумын тэр аймгийн нэр дуудагдаж байдаг. Тэгэл нөгөө сэлэнгийн нөгөө залуу юм шүү дээ. Сая арслан болсон юм гэхдээ хүн чинь зүг зэгцрээл ингээд нөгөө өөр болоод. Тэгэхээр ер нь бол юу ч юм ихээр арт юм тэр хүнийг хүмүүжүүлчихдэг байх гэж би юмж бодож байна. Яг ер нь бол хүн чинь тэгэл одоо гэр орондоо чсэн за би одоо аврах юм шүү дээ. Ингээд анхаахаад ингээд тийм байхгүй шүү дээ. Чи бас ханичлага бас нэг ханаалдаар наацаан нэр өгөхөд хүүхдүүдээ бас нэг хүний эцэг байх бас нэг эрхлүүлээл нэг хилээ хаддаг юм яа гэдэг юм хөө байдлаа түү байдаг юм шиг. Хоёр тө ер нь бол энэ чинь ямар хоёр талх вэ? Арт юм хүмүүжүүлнэ их зүгээр бодвол тэр л тэн бас ингээд арт юм нэрээ бод. Нөгөө талаас арт юм чинь бас эрхлүүл. Хайртай хүний алчих гээд байдаг шүү дээ. Хэд эрхлүүл вэ? Хэд өргөө алчих гээд байдаг. Тэгэхээр хүний буруу таарсан хүн болгон л ингээд хэлсэн тэгээд энэ юу вэ гэсэн төрөл юм. Тийм хүндэл хүн төрөл ирэхээр ийм том үнтэй би яриад ийм том хүн намайг хүндэлчихэд нэг сургагүй амтан ингийн яриад байгаа юм чи намайг даттай айтайхан юм уу бодлоо юм уу. Тэр бүхчүүд бол тэн дээр тийм байх. Яагаад тэгэхээр одоо ёстой санта мота бүхэлд нь одоо хэвээр зурвалдаар нацаар болоод явсан суудж байгаа юм байна шүү дээ. Найс. Би бол тийм байл тий. Тэгэхээр одоо ёстой бүхчүүд бол би бол хит хөмөрж байгаа юм биш үү. Ер нь бол бас ёстой хинтэй ч үерхэд нөхөлөд явчихдаг юм бол. Одоо нэг өртөндөө тас. Ер хэр хөрөхгүй юм шиг. Би өртөндөө запастлагч байна. Би нэг дайраа л та. Гэхдээ юм яа. Одоо жишээлбэл Бухны ишний талаар айгүй хүнд асуултууд надад ирнэ шүү дээ. Тэгээд одоо яг одоо шил Бухны ишэнд лам мөн түн дургу болчихсон юм даа. Одоо би танаас 3 цас өгвөл танаа өгөх үү? Өгөх үү? 3 цас өгөх үү? Тэгээд дандаар очиод одоо амьдрал хэцүү байх 3 цас өгөөч гэгээд ишин санаа юм бодчих хүсэж байгаа шүү дээ. Таа өгөх үү? Одоо зүгээр намайг хэрэг хүнд төсдгөөд за тэрийг яриад. Би одоо яг үнийг хэлэхэд би нэг жилдээ болвол яг өөрийн зүгээс багаар бодоход 2-3 сая төгрөг өгөх гэж хэлээд. Яг үүрэс. Хичээл сууж байгаа хүмүүсийн хамтаар бол 100 цаг зөв юм.
Яг бодит мөнгөн хүмүүс ажиллаж байгаа. Энэ ихтэй биш. Энэ бурхны шин ингээд хүмүүс ингээд ягхаар би ингээд хэлж болно л тоос гоё бурхны шин 60-аас илүү бурхны шинтай тийм ээ. Гандандаа ярьжилээ бас өрөөсгөлээ. Бас яг нэг бодит үнэн чирэл сандыг хошин шогоор шалтгаалцсан багхгүй. Үнэн шалтгаан гэсэн. Дөнгөж сая наадам миний өмнөх наадам миний өмнөх наадмаар бол сошиал нийт Twitter, Facebook хизээж тэгдэггүй байсан ч ерөөс ингээд тавлгаалаад бүхчүүд рүү дараал тийм ээ. Аа ингээд ингээ баахан мөнгө аваад яасан баг. Тэгээ миний бодоод байгаа зүйл нь зүгээр ингээд бүхчүүд хамаагүй хамаагүй эдгээр өмнөх хэсгүүдтэйгээр энэ зүйл маань илүү өнө тутаан оршихын тулд өөрөө их тийм цэвэр байх л юм болов уу. Өөрөө харах л хэрэгтэй шүү. Би бол өхнөш нэг өмгөөл өнөөдөр ламрын нэрийг хамгаалаад л гэж болно шүү дээ. Шаа биш нэг ганц хоёр аврах шиг бүхчүүдээ хамгаалж байгаа. Ганц хоёр хүн байгаа тийм ээ ганц хоёр хүн байгаа нийтэд гэж ингээд ламнар бол баг гэж илүү хүнд нөхцөлтэй байгаа л да. Гэхдээ нөгөө талаас хамгаалсаа яг үнэндээ ламд өлмсцэн хүн ламд өлтэйгээ ч юм арх ухад явж байгаа. Харилж байна мэ хийгээл тийм ээ. Түүгээд л хэлхэд хэцүү хүнд ажлууд хийгээд явахаар чинь үгүй эн чинь яах вэ? Тэгвэл яаж би нэг цэвэр ариун байх уу гэсэн тийм илүү бодож энэ тал дээр илүү эмзэг баймаар юм шиг эмзэг. Эмзэг хэм одоо мэдрэмжтэй, мэдрэмжтэй. Би сая нүдэн жил Монгол улсын жүдо бүхэн шигшээ багтай 10 тонн бэлтгэлтэн анхаарал хичээл орсон. Ороод сая чөлөөтэйг бас энэ Азийн наадамд явахаас өмнөс хичээл ороод. Тэг миний санаа нь болохоор одоо хамаа өөр юм асуух чинь л да. Аврагаас ер нь бүхэн гэдэг чинь ганцхан биений байралтай биш ус нэг өөрийгөө ялах сэтгэл төвлөрөл анхаарал төвлөрөх нэг байдаг баха тий. Энд ер нь хэр зэрэг одоо шил нойргүй болох ч юм уу гэдэг. Адагтэл хүн яаж амар чадхгүй ч гэдэг юм уу. Энэ жүдо бүхэн шин дээр миний хийсэн гол хичээл бол тэр юм л да. Бүхний шинийн одоо медитац анхаарал төвлөрөх юм шиг л тий. Бодлоос ангижрах яг тухайн цаг дээр төвлөрөх гэдэг нэг энийг спорттой холбочих юм болвол амжилт нэг өндөр болох юм болов гэж би найдаа та. Яг үхрэг одоо жүдо гэдэг дэлхийн нэг төр ижил өндөр болсон байхгүй. Одоо баг маш жоохон хуваарл нэг нэгнээс илүү гарна гэсэн. Тэр нь юун дээр тод илэрх байх юм сэтгэл дээр л хэлэх. Яг жоохон хүн жүдо. Жүдо ч юм уу гэдэг чинь зүгээр нэх биш тэрний цаана философ ч гэдэг юм уу гарч ирээд байгаа. Сэтгэлээ шал өв жүдо гэдэг чинь. Тэр шиг Монгол бүх хүний сэтгэлч гэдэг юм уу гөл хүн өөрөө өөртөө барилдах гэж нэг юм байтгал болов. Аа ийм л дээ. Одоо та ингэж яагаараа ажиглаараа. Заалны барилдаанд ингэж гарахлаар одоо энэ аймаг цэргээс бол та бүхчүүд ер нь дийлэнх нь их сайн барилд. Сайн барилд. За тэгээд усын надвар та бодоод үзтэг юм. Гарах яваа ч. Усын надвар байхгүй шүү дээ. Энэ ч сэтгэл зүйн. Төрийн наадам төрүүлэлт үүсгэсэн хүн төрийн наадамд төрүүлнэ л гэж сэтгэл зүйтэй барилд шүү дээ. Тэгэхээр би 5-ын даваа нуулч болов 6-ын даваа нуулч болов гэсэн тийм бодол юм байхгүй. Аа, доороос тэр зааланд барилдаад үүсгэсэн хүн 5-аад юм уу төрүүлээд үүсгэсэн хүн төрийн наадамд төрүүлж үзэх л байхгүй. Тэ залуу хүмүүс. Тэнд үүсгэхийн тулд нөгөө чинь сэтгэл зүйн хувьд би энэ давчвал би одоо усын сал авчих гэдэг байгаа байхгүй. Гэхдээ ингэ бодохлээр тэр хүний 50-аас 60% хэн барилдаа байхгүй болчихно. Тэгээ ямар санда одоо нөгөө одоо манайхаар бол нэр гэж ярьдаг тийм үү? Тэр нэг аймаг цэгийн султай бүхчүүд төрийн наадамд өгөхөд ирэхлээр бүр байхгүй болчихно. Тэр нь яагаад гэвэл хит их тэлрэгөө одоо юу гэдэг бодол санаа автаад нөгөө мундаг байсан нөгөө биеийн хөгжил юу байдгийг одоо бэр чадал тэр нь байгаад байдаг. Толгонд нь байгаа төс сэтгэл зүйн хөвд юм шиг үуч байна. Тэгэхээр энэ багш маань ярьж байгаа, ламгш маань ярьж байгаа бол тэндээ бол тэрийг нийцүүлж иж тэр амжилт гаргаж байгаа хөвд рүү. Тэрнээс чинь дан ганцхан бяраараа тэр хүн амжилт гаргаж байгаа байхгүй бас. А нөгөө талаас одоо хит их одоо юу гэдэг юм мундаг одоо техниктэй сэтгэл зүйн хөвд мундаг одоо ястаа зөрөх зүрхтэй хүн бэлтгэлгүй бол тэр хүн бас тийшээ гарна гэж байна. Би сая Хоккайдод Монголын нэг тарайланч залуугийн гэр бүлд очлоо. Асар хөдөлмөрч залуу. Анх очоод нэг тарайлангийн ферм дээр би энийг дуусчихв. Тэгээд тэрний юу гэж нэвтлээд
багшийн хэлдгээр болов бүхчүүд болон тэр үндэ одоо спортоор хичээж байгаа хүмүүс итгэл зүйн хөв болон тэр ярьж чаддаг юм хоёулын хослуулж чаддаг хүмүүс бол ерөөсөө спорт юм. Төвлөрөө чаддаг, өөрийгөө төвлөрүүлж чаддаг сэтгэл зүйн хөвд тийм ярьж чадлын хөвд бид нэрийг яаж байрлах вэ? Одоо жишээнүүдийн одоо машинаар бодох юм бол одоо баг дүүрэн байдлаа гэхэд хааслаад авах юм бол ч дөрөв дуусах юм шүү дээ. Тэгэхэд тэр нэгний даваанаас эсийн даваа хэлтэр тэр даваа одоо бүтэн 2 өдрийн турш тэр барилдаа нэг хүчлийн хуваарлалт тэр бензиныг тэр үүнд яаж хүрэх үү гэдэг нь одоо бас л тэр тухайн тамирч байгаа чинь тэрийг цогцоолно сэтгэл зүйн хувьд одоо биений бие ха байдлыг харж тэндээ бас тасн цогцсон маш их юм болж байгаа одоо энэ амжилтанд үрдэг багчаа. Би нуулаа яг наадмынтай ч холбоотой юм ярих гэдэг байна. Хукадад байгаа тэр Монголын тарайлч залуу бол асар өдөрч. Тэгээд тэднийх нэг 3 хөлттэй 4 хөлттэй. Эсвэл томоог нь жоохон юм гүйж яхад нь асар шуур авраг харчаад адил тэр хөлттэй яваад иргээд хөл шууг нь барьж үтсэн. Энэ хөл бүх болох хөлт өргээд сүн дээр наалгатай явуулсан. Тэгсэн чинь аав ээж тэрийг л их бодчих гисэн. Тэгээ бодоод хүү томроод хэрээр хүүдээ тэрийг ярьсан тэр зург нь байж байгаа хүүч одоо бүх болно гэж бодсон. Тэгээд энэ Японд сумогийн чиг баримжаатай одоо ерөнхий босвтын сургууль гэдэг. Тэрэнд өгчих. Тэгээд тэрэнд өгсөний дараагаар одоо 16 та хүүхэд 193 кг чи 193 см өндөртөө. За 100 хэдэн ч кг жинтэй бүр хамгийн том зал болсон гэж байна. Тэр бол одоо сумогийнхын спортын одоо нөлөө. Хамгийн тэр сонирхоод байгаа тэр аав ээжийн яриад байгаа юм бол миний хүүг ингээд солицив шиг ондоо болсон. Миний хүү үүдээр орж ирэхтэй бүр өөрийнхөө ёс чадлаар орж ирнэ. Орж ирээд хэзээч аав ээжийнхээ дээр гарахгүй юм. Хэзээч одоо аав ээжийнхээ урд дуур орж одоо цай уух гэж ондоо солиод ирсэн юм л даа. Тэр би ингээд ягаад энийг гэж ярьсан бэ гэхээр бол одоо Японы сумог бол монголчууд харьцангуй мэддэг болчих. Ойлгодог болчих. Өөрийн гэсэн бас актер хатуу дэгж аяг та. Ерэн сумо бол ерэн хараад ахнаа бол японочдын тэр олон мянган жилийн түүхийн уламжлал ахгүй ус хоёул тэр бүх хэвийг дотроо тээж яваа зүйл юм байна. Яг тэргээр амьддаг. Оршдог. Сумо барилддаг хүмүүс ондоо байд юм байна. Ондоогоор амьддаг юм байна. Би тэр Монгол аваргаас та ер нь гэртээ биднээс ондоо амьдраад байна уу гэдэг асуултаа тэрийг би санал таамаг. Ер нь ингээд бид нар дэлхийн глобалчлагч юм. Гар утас одоо бидний хэрэглэн тэр байтга одоо юм орж ирлээ. Бидний нөгөө нэг нүүдэлчин соёл энэ Монгол ахлын соёл чинь нүдэн дээр ингээд бүдгэрээд алгуулаад байна. Дэлхийн нийтээрээ яаж тэрийг авч үлдсэн юм бэ гэж хараад байхад сумогийн жишээн дээр би одоо сумогоор дамжуулаад хэлэхээр тэрийг аваад үлдсэн юм шүү. Явдаг юм биш үү? Манай үндэсний одоо баяр наадмын одоо сур хорва. Үндэсний бүх нор. Энэ гурвч одоо нүүдэлчин соёлыг дотроо тээх одоо үүрэг тавилттай юм шүү. Тийм учраас бүгчүүд нь тийм өөрийн гэсэн тийм хатуу дэгж аягтай өөрийн гэсэн соёлтой миний тэр яриад байгаа шиг одоо зүгээр нөгөө нэг тэнд явдаг зоригоос ангид амьдрэх өөрийн гэсэн одоо аюутай мөргөл одоо ёс чагтай одоо өглөө заавууд хөтлөсөн юм ингэж байж яж өөр хорондоо бүгчүүд маань одоо өөрөө хоорон хүндэтдэг одоо ахад цолтно ахад насна одоо дээдлэн хүндэтдэг яриа хөөрөндөө одоо хар буруу юм хэлдэггүй одоо сэлэнгийнх гэж одоо сэлэнгийнхаа нэрийг одоо айгуу төвчгүй тул та цэх шулуун одоо хариуцлага явуугийн адил бүхэн ухраас би Монгол ер хүний одоо сайн чанарыг одоо тээгч ухраас энэ ёс чуудаг энэ бүх юмыг одоо тээгч ухраас бид нэ ондоо байх хэрэгтэй. Одоо энэ лам санвартнууд нь одоо мөн адил одоо бид нар ч одоо хүн болгоны ихтэй найдварыг тээж одоо өөр дээр татчих удаг энэ хүмүүс чинь бид нар бас ондоо байх хэрэгтэй гэдэг нь юм самбуулаа маань тэмүрхүүл мэлэх гээд байна л да. Бүгчүүд тэрэн танах тийм ярьж гэнэ үү? Танд ер нь тийм бодол байдгүй. Ер нь бол энэ чинь маш олон жилээс одоо миний мэдхийн л одоо улаас нь ном сонон уншаад нэг яаж яхад энэ чинь ёстой нэг бичдэг хууль гэдэг шиг бие бинийгээ хөндөлдөг хайрладаг ёс суртахууны хувьд бол тэрийг ганц тээж яваа нь одоо үндэсний бүхийнх нь шүү дээ. Тэр одоо ахмацалтай бүгчүүдээ хөндөлдөг хайрладаг одоо жишээ нь хоол ундэнд идэ бодонд хүрэхэд тэр залуу байна уу хөвшин байна уу тэр хүн одоо өөрөөс нь том цолтоол бол тэр хүн үрж ахчих шүү дээ. Тэ? Тэгэл одоо сумагаас ихээсээ илүү одоо үндэсний бүхийн том үг соёл байна шүү дээ. Одоо манай залуучууд бол тэндээс маш их юм авах хэрэгтэй.
одоо жишээ нь хоолны зааланд орлоод хэтэл бүгд Эренбээрээ зогсоно. Эренбээрээ суун. Тэр том цолтой бөхчүүд тэг эдээ бодоод хөрөөг байхад тэр доороос нэг одоо цол аваагүй залуу гүйчээд тэдний бүгдийг хайдаг байлаа гэж бодлоо. Тэр залуу бидний хайдаг юм чи яад ингэж эдээ бодоод хөрөөд тэр хоол цайны дээжийг аваад хуртад идэв байхгүй. Тэгэхээр юу гэж хэлэхээр энэ бол ерөөсөө энэ төрөний миний төрөө ярьдаг дөрвөн цол гэж яриадсан шүү дээ. Энэ дөрвөн цолчонд ерөөсөө доод залгам чалаа болж байгаа энэ сайхан залуучуудыг ерөөсөө тэднийг хүмүүжүүлж байгаа хүмүүжил байхгүй. Одоо энэ цагаан цолыг би ингэж хөдөлмөрлж байгаад хөсөө гоожуулаад маш их хичээ зүтгэх юм бол энэ сайхан хүний цолыг авчих юм бол энэ хүний хажууд ч суучих юм байна шүү дээ гэдэг ч байт юм тийм. Тэр одоо сумачсан бол яг л тийм юм билээ. Одоо би бол бас дэвжэндэр ноцч үзлээ л энэ тэр сайхан усуудаар яриулж тэр ярианаас нь ч авч л байлаа. Ер нь бол яг л одоо манай үндэсний сумо хэрэг зан заншил тэр суртхууны хөвд энэ бол ерөөс аргал сасгүй тийм ялгаатай тал маш их байдаг. Яг нь сумо бол тэр цолыг хураадаг өгдөг ийм эрхтэй болохоос биш. Ер нь бол манайх бол дархлагчдээ шүү дээ. Тэр одоо сайн байна уу муу байна уу тэр нэгэн одоо хазаарч байсан тэр авлаа. Одоо шиг ерөнхийдөө хураавал хураач гэдэг юм шүү. Хураад хураалаа. Хураалаа. Сая одоо муудцаад байвал хураа шүү гэдэг хэлээд авсаггүй юу? Тэг шиг болсон шүү дээ. За тэр яах вэ? За энэ сайхан хараагууд энэ голд сэлж та сайхан хамгаалж байж та бүрдийнхэд бол сайхан авраг төрчээ. Энэ хараа гол хөвнөөс ер нь олон сайхан бүхшүүд төрөх юм уу? Одоо төрж шүү дээ. 62 зам маань яг одоо бүтээр бараг хамар хашаашгүй ийм асуу. Зоригт начин байна. Одоо зоригт начин 62 зам бид гурвч ерөөсөө нэг годомны алсалтай ийм төрсөн гурав. Зориг ах маань одоо юу гэдэг нь нар зур гортгөл явьж байгаа. Зориг ах маань 2001 онд одоо начин болж. Тэгээд би 2003 онд начин болоод тэгээд 62 маань одоо яг манай уртлын гудамнаас болж очж ийтэй. 62-ийн уртлын гудам байгаа юм. Уртлын гудам бол зөндөө байгаа юм. Тэгээд тэрийг хэлэхэд байхгүй. Тинч бас надруу. Тэгэхээр одоо манай сүлийн аймагч өөр 17 сумтай. Тэгээ 17 сум 10 гаруй усаа салтай өгчөөд тээ. Тэгээ тэрний бараг 50% нь шахуу бараг манал сумаас. Одоо Түнхэл тосхны баримт нэчин маань байна. Батмөнхт нэчин гоо одоо дарханд байж байгаа одоо яг манай зүү хараагийн гаралтай хүн. Өөр хангаараа өглөө юмсан болохоос ш. Тэгээ ийм бас энэ нутг ус бол өөрөө бас өгөөж байна. Өгсөн ер нь харвас ер нь сайхан ийм хангаа байгаас. Айлэл тал нь одоо эн чинь мороор ярих юм бол одоо энэ чинь нөгөө Гомбатарын халдсан гэдэг их сайхан хурдан бүлэг бас энэ голын морь. Тэгээд одоо энэ аль аль талаас энэ нутаг орноос бол одоо сайхан л усуд төрөх байх гэж үзсэн ч боддог шүү дээ. Манай нутаг ер нь хурд хэрэг байна. Мундаг сая. Хурдтай. Та ер нь уусаа наадамд өөр бол уу юу? Нөгөө би ч одоо яг ер нь бол анх нөгөө аав дээр байхад нөгөө сугуу соёл явахаас өмнө бол мал их сонирхтой, адуу мал их сонирхтой. Овооны наадны төрөвтэй гэж байна. Энэ том биетэй юм ч одоо хурдны морин үзэг байлгүй л том тод. Үз үз. Би ч бас нэг тийм том тоо биш шүү дээ. Ер нь бол энэ бөхчүүдийнхаа дунд ер нь дунджил байгаа. Ер нь баг баг талтай шүү. Манай одооны залуучууд бүр их өсөглөө болсон. Хөөх тийм үү. Ямар санд би нэг айл дараа суусан тэр айлын хүүхэд тойрол хараа суудагсаа. Тэгээ нөө ингийн хөвцөмчлөс бас их баг харагддаг шүү. Тэгээ нөө зодо шуудгийн өмсөд нөгөө бүхчүүдтэйгээ гараад ирэхлээр чинь бас нэг талдаа нөгөө аврах суултаа хүн гэж харахлаар зүг гэдэг юм уу. Эсвэл зурагтай харахлаар бас нэг жоохон зурагт чинь автгаад болохоор жоохон. Яг ороод ирсэн жоохон ямар жоох юм бэ гэсэн юм. Тийм. Сонирхоод харж харж байна. Зурагтаар аюу тум гараад гэдэг яг хажуунаас бас тийм том биш юм биш. Одоо энэ дэлхийн манайх ч одоо ингэж 3 сайхан хүн амтай хэрнээ ер нь энэ дэлхийн бүхэн дэвжээнд нэлээ одоо өндөр амжилтууд бас гаргаад байгаа шүү дээ тийм ээ. Тэгээд энэ одоо манай энэ үндэсний уламжлалт бүхэн одоо нөлөөлөс гадна өөр ямар нэгэн хүчин зүйл тийм нөлөөллөд ер нь байдаг юм уу? Ер нь бол одоо манай энэ ахын хэрэглэн юм байгаад байна л дээ. Одоо энэ хөдөө өссөн хүүхдүүд бол одоо хар багасаал одоо бараг л худалч хүнд хөлд ороод
ажил хөдлөмөр хийгдэж шүү дээ. Хадуумалтан уцуулж, төлөө мод төхүүлж өгөх, ээж аавда туслах, одоо жишээ нэг энэ голоосоо сайхны 5 битан тус хийгээ барай явах ч гэдэм юм. Одоо эн чинь ерөөсөл одооний хэрэглээд байгаа нөө фитнес штанг чинь л одоо бүр харбагаас л одоо 2-3 настаас л хийгээл явчихсан байгаа. Манай нутгийнхан бол нэг юм байл. Эх мэ аврал жоохон залхууд нэг усанд явахдаа 2:40 минутаа та яваад ингээ бариад ирэв. Үн нөө. Яг ер нь бол манай би ч нөө гэрээс зургуула. Дөрөн банд 2 охинтой манай ааж. Тэгээ миний дээдлийн хач бас яг 2 ах маань надаас нэлээ ах. Тэгээ бид нар манай одоо зайтай. Тэгээд нөгөө сургууль соёлгээд аажээс хол хөндө явчихгүй. Тэгээд одоо гэрт үлдсэн бийл одоо бүх юма хийдэг, аавда тусалдаг байл л да. Манай дүү болох надаас бас нэлээ дүү. Тэгээ тухайн үед бол яг манайх ч бас нэг ачхуу мал ах уу тэр аав тэтгэлт гараад малддаг байлаа. Тэгэл аавда туслах гэж л одоо тэгэл уул хатнаас одоо малч лөө дөхүүлж өгөх барь. 2:40 минут таам бариад уусан. Аа тэгэл одоо ер нь бол одоо ажлыг ямар хэлбэрчлэхын тулд бол тийм их юм байсан байс. Тэр үнэн нь үү? Үнэн үнэн. Ингээд явчихдаг байсан. Би одоо хүмүүс өөрт нь болохоор л ингэж хэдэж яах ингээ хэлээд байгаа болохоос өөр хүний тэр төлөв бүхийг нэлээд хамгаална л та. Тэр ер нь зөвхөн олон зүйл байна. Ямар ч ус хөрөнд бас иргэдэн ирүүл чирэг байна гэдэг маань чухал зүйл л тээ. Иргэдэд ирүүл чирэг байлна гэдэг маань адаглаад нийгмийн даатгалч байх юм уу, иргэд ногтуудаа наслах юм уу, дайм байлдаанд орсон ч гэсэн бас хэрэгтэй юм биз дээ. Энэ би нэг өдөр уншижсэн. Хятадууд японочдыг одоо дээр үесээ түүхэндээ энэ яг материалдээс нь болохоор хэлж байгаа юм шүү. Одоо аль нэг үндэсний дорд үзэх миний санаачд материал дээр хятадууд японочдыг шоолж хэлэхдээ одоо нэр гэдэг байсан нэг дээр үесээ. Японочд их жижиг юм байх. Тэгсэн чинь сая 2000 онд гэнүүтэ яг японочдын дундаж өндөр нь хятадуудын дундаж өндрөөс илүү гарцсан. Тэгээ тэрнээсээ болоод бүр ингэ үндэсний хөтөлбөр болсон гэж. Үндэсний хөтөлбөр одоо иргэдэд өсвөлгүй төрнөн болох тийм ээ том болох чирэг болох тэр уул нь Монгол бүх гэдэг маань бас эр хүн нэр хүн шиг байх тийм ээ бүгд нь бас нэг шал болгоод байхгүй шиг бас нэг үг таадаг чаддаг байхад л бас үлгэр нь болох учиртай бүгд болох учиртай мөн л гэж бодоод аврыг сайхан дуудаг гэж хэлчихэд байна. Энэ аврыг дуудахгүй ерөөсөө болохгүй шүү гэдэг нь. Фэйсбүүк чинь олон төмөр. Одоо танаас хүсэж байна. Ер нь танаа нутгийнхаа их дуутай дуртай. Ер нь одоо энэ сайхан гол нь ажиж удаас цуулах чинь сайхан дууллаа. Энэ гол хүүнд бол одоо ямар дуулд юм даа танаа хэлнэ. Ер нь бол одоо манай өрнөс өлөнгөө шүү дээ. Аа за. Ер нь бол манай гол сүлдтөө. Бүхэн ер нь дэлхэн л сайхан болоод би боддоо цаанаас хоолооны өвч мөвч тийм ээ. Дууны аппарат нь цаанаас л оо муу хаар. Гэхдээ нарийнхаа хоолойтой нь ганц хоёр бүхнийг мэднэ. Багш та аль нүхээр хүлээс? Би хоол. Хоолтой. Ихгүй дуулт юм бөхч. Ихгүй. Тэр одоо. За. Аврагыг дуулахад аврагтай хайсаад дуулах хүмүүс байна уу? Сэлэнгийнхийг тэр машины цагаар аваад тасан. Аврагаа ирж түр гэж л. Тэгээ. Аврагаа ямар ганцаараа гин ингээд дараа нь тайзан дээр дуудаж. Байна. Фэйсбүүк чинь ард түмэн чинь одоо таныг одоо дуулах дуудаад. Дараа нь студ бичүүл мшүүлж байгаа. Тэгээ ард түмэн дээр ая дууны мэдлэгээ төвшүүлнэ. Таныг бол их сайхан дуулдаг авраг шүү. Ер нь Монгол түмнэрээ одоо ганц бид нэр биш. Монгол түмнэрээ таныга хайрлан зэрдэлдэг гэдэг. За би харин одоо хамлах чинь. Тэгээ одоо би студ бичүүлж байгаа. Тэгээд дараа нь дуу мга. Одоо хэлэг мэдвэртэн гаргаж байгаа гэдэг. Ер нь ингээд Монгол төмөн бүгчүүдтэй хайртай. Гэтэл бүгчүүдтэй одоо ингээд сүүлийн үед ингээд байгаа гэдэг чинь санаа зовоод байгаа хөөхгүй үү? Тийм. Аа тэрнээс ш бүгтөө хайргуу болдог Монголын төмөн гэж байхгүй. Тэр тусмаа эрхмэн аврагыг бол Монгол төмөн бол үнэхээр хайрын дээр хайрлаж одоо таныг бол одоо их итгэж найдаж явдаг. Тийм болохоор одоо энэ комментууд бол ер нь багдж байна ер нь. Энэ лам зорга 22-ын аврагыг яруулахгүй байх одоо нааш уу. Аа чи та би одоо байлаа нэр ингэ. Зөв юм хэлчихлээ. Ер нь штэ ярьчих уу. Ер нь бол одоо энэ
хэрүүл тэмцэл гэдэг юм янз янз юм болоо бас байх юм байга. Өнөөдөр бүгд сэтгэл хангалуун байна. Гэтэ энэ бүгдөрөө бас энэ үндэсний бүхийгөө бүгөө бас цааш нь дахиад сайхан болгочихсон. Энийг хөгжүүлчихсэн гэсэн л одоо нөгөө юм чинь бас нэг хит их хөгжөөд ирэхлээр бас нэг жоохон тэмцэл бий болд юм байна шүү дээ. Үндэсний бүх бол одоо мэрэгжлийн төвшөнд очсон байна. Тийм. Дээх нь одоо бид дээд үе муулж байгаа юм шиг. Ер нь бол дээх нь үед бол цөөхөн хэдэн усуд нөгөө усыг шгшээ ба гэдэг хамаардаа цалинтай мөнгөтэй явжсэн бохгүй. Эндээ одоо мэрэгжлийн юм тамирчин болсон. А бусад одоо юу гэдэг нь 512. Тийм. 512 бүхөөс одоо нэг за нэг 20 яг мэрэгжлийн тамирчин байлаа гэж бодоход үлдсэн одоо нөгөө 400 гарна нь ерөөсөө л сонирхолтой журмаар байсан байхгүй. Сонирхогч. Тэгээ одоо жишээ нь тулга цааныг л танаар л. Тэр бүр тэндээс томилж бичүүлээд тээврийн тэрэгтээ ирж бол одоо наадмын талба дээр ирж бэлтгэлээ хийсэн байхгүй. Тэндээс томилж авч барилдж идэг. Цагаан сарын барилданд усал зайлуул тэндээс тэр хаагуу ус нутгаас ирж ингэж барилдж ирсэн. Одоо л тийм байхгүй. Ерөөсөө жилийн 4 өдрөл яг системтэй бэлтгэл хийж байгаа л. Тэгэл эндээ өстой байрлаад хоол дундлаад тэгээд системтэй бэлтгэлтэй орцсон. Тэгэхээр чин 512 л одоо 4 жил бүтэн 4 өдрөл бэлтгэл хийсэн ус учраас бүгд л одоо тэрийг надад төрүүлнэ гэж үзэн үстэй. Тэ мэ? Тэгэхээр энэ бол бүр дээд түвшинд өгцсөн би шиг жаалах. Тэгээ одоо яг хуу усууд нөө жин нэмээд барилдаа гарахгүй болчлоо гэж яригдаад байгаа. Энэ бол үнэн. Гэхдээ энийг одоо юутай холбоотой гэхээр ерөөсөө үндэсний бүхний дүрмтэй холбоотой. Дүрмтэйгөө уйлдуулж тэр чинь одоо жингийн нэмнүү бэлтгэлийнхээ одоо хоормыг бэлтгэлээ яаж тохируулж яах вэ гэдэг чинь ерөөсөө дүрмтэй холбож тэнд хийж байгаа. Тэрнээс ч өмнөхшгөө одоо юу гэдэг ерөөсөө цаг минут байхгүйгээр барилдуулчих юм бол эдгээр чинь бүгд жингийн хасаа их спортоор орчихно. Их спортоор хичээлж исэн усуд үндэсний бүхэл барилдахтар хизээж хялаанаж байхгүй. Тэгээ цаг минутанд энэ хувьд бол энэ дээр одоо баригдаад ингэж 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 байхгүй. Нөгөө усууч нь одоо бошуухан нөгөө үнэ хаяж цаг нөгөө шин цаг байхгүй юм чи тээ. Бошуухан дэр үнэ хаяж дараагийн барилданаас бодно өхөөс ш. Одоо цаг байхгүй юм чи би энийг өстө шинжэнгүү барай зогсчихно гэсэн хүн байхгүй л байхгүй. Ер нь бол энийг бол дөрмтөгөл уйлдуулж байна. Тийм ер нь зүгээр өнөөдөр манай Нямсун баг багшийн эмчүүдчдэр ер нь ерэн бид нар ганц ланд бүхгүй монголоор нийтээр нийгмээрээ жоохон өвчтэй байна. Ер нь гэхдээ бид нар бол сайн цаг айсуу ер нь зөв чигтээ явж байна. Жоохон бидний сайхан цаг хугацаа тахтай юм шиг. Тэр юу гэдэг вэ? Сайн юу гэсэн мөгөө тэгэл барилтаа нэг илүү хурдан шуурхай болох юм бол дөрмөндөө жишээлбэл чамд ямар шийдэл байна? Тэгвэл яг ер нь бол байж болох уу? Ахаад өөрчлөхөд энийг маш олон анхаар үзэж байгаа байхгүй юу? За одоо эн чинь цаг хугацаатай яг ингээд одоо 4 цагт багтаачи тийм ээ. Тэгээ эн чинь нөгөө өөр спорт чинь нөгөө хөгжөөд ингэсэн болохоор үзээгүй шинэ чи одоо бид нар чи хоорондоо бас яриад за одоо жишээ нь энэ барьц сонголтыг ерөөсөө энэ алсын юунаас авах болий. Хөл авахлаад үзье. Хөл авахлаад үзсэн бас тэр чинь болохгүй. Тэгвэл ерөөсөө нөгөөхөнд нь барьц өгөхгүйгээр давхар шууд удаад үзсэн юм. Бас болохгүй. Тэгээ одоо энэ дээр ямар гаргалгаа байна гэдэг энэ ч мөрөстэй. Маш олон өнцгөөс нь яриа л байгаа байхгүй. Тэгээ яг энэ дээр одоо юу гэдэг өмнө нь бол энэ чинь бас л шинчилж байгаа хөдөлмөр байхгүй энэ чинь. Арай л дөхөн болгож байгаа юм. Тэгээ энэ дээр зөвхөн ганцхан бие шийдэд байх юм биш. Энэ нь бол одоо бид нэр ярилцаагүй ч тэг тоогоо бас ярилцаа л байгаа. Одоо энийг өөрөнийхөд ямар хөө байдал. Эсвэл бол одоо асны зөвхөн барьцыг өгчөөд нөгөө өсрөл талынх нь усуудаа хүний өөрсөлдөгчийн одоо хонгорцноос нь цогны хонгорцоос бариулахгүйгээр барилдуулаад үзье. Тэгээд нэг үзээд байгаа. Эсвэл бол бүр хоёр гарын ерөөсөөр барьцахгүйгээр нөгөө өөрсөлдөгчийн хоёр барьцахгүйгээр барилдуулдаг ихлээр тэр нь бол бүр болохгүй болчихдог. Бас ер нь чийг унаад өгсөн тавраг гэлгэх болчихдог байхгүй. Тэндээс ч ямар барилдаа. Бариулчих нь үнэхээр унахаа байчихдаг. Тий. Ор нутгатаа ер нь хэр байна гэх үү? Би ер нь яг нэг манай ээж маань ахトゥн маань энд бас байдаг болохоор ээж дээр хаяа бас нэг ээж өөрөө бас төрийн алба ажиллаж байгаа болохоор бас нэг ажлынхаа зам цагаар л ирж өгөхөөс биш байнга одоо бас нэг юм ирж бас амжихгүй байна. Тэгэл яг ер нь бол бас нэг нутаг орондоо саналгүй яг. Энд чи бие асуудын яг хүн бол бас боддог л ах л да. Гэхдээ бол бид нар ч одоо наадам заалны барилдаан аль ч үдийн өн дээр одоо нутаг орны маань нэр
аав юм аа нэрийн өмнөөс өмнө дуудуулдаа, тэгээ аав юм аа нэр огны дуудуулдаа, тэгээ зүйл миний нэрс дуудуулдаа тий. Тэгэхээр яг нутаг орнтойгоо бүр их одоо их ойрхон байдаг усууд бол бас тамирчтай байдаг л бош. Одоо би чинь одоо жишээ нь заалын хэм барилдаанд гарахж байгаа тал дээр утгуул усаа бодоол, аав ээжээ бодоол, залбирал том багшаа бодоол гарч байгаа шүү дээ. Тэгээд тэмтэй адил одоо хамгийн түрүүнд одоо уул усаа боддог болохоор их ойрхон байдаг юм, илгэмсүү байдаг юм байна гэж боддог шүү дээ. Ер нь сүлийн аслангуудын талаар бас санд одоо хэлээч ээ гэж батлуулаг дорж готуу гэж асууж байна. Аль талаас? Мэдгүй одоо. Аван сүл үеийн арслангуудын талаар санд бодлоо хэлээч яа гэж. Хүн ч сайхан арслангууд байна шүү дээ. Төрийнх наад нь төрөлөд үүссэн ус учраас одоо тэр чинь ямар муу ус уу төрийн наад нь төрөлд. Өнөөдөр та гурыг лекс уусчих хооронд би ч нэг бос суугаад зураг аваад дүү яриаддаг хүн. Араар нэг хоёр хүүхэд ярьж байна. Барилддаг барь. Одоо эдээр энэ одоо нэг хоёр дахь хоёр гурав дахь ангийн хүүхдүүд л байна. Амар гэрчсэн сайхан байна. Аврагын араар зогсож байгаад зургтанд нь орчих шиг боллоо. Орой хоёул зургт үзэн шүү. Танаа нутгийн хүүхдүүд энэ ерөнхий босруулын 8 сургууль байдаг гэв. Энэ хүүхдүүд бүхний секс дугуйлыг ер нь хэр хэрэгтэй явах шүү. Ер нь бол манайх ч бас гайгүй. Одоо энэ аймгийн арслан, аймгийн зам Баатар сүрэн гээд манай одоо дэд үеийн ах байгаа. Тэр мань одоо бас энэ спорт орооныхаа дараагаар ажиллаж байгаа. Тэр бас өөрөө бас нэг спорт хэлбэрсүү болохоор нөгөө хүүхдүүд залуучуудтайгаа бас тэндээс тэндээ бас нэг өөрхөн цаг зав гаргаад тэндээ өөрөж одоо оргийн секцэнд дугуулж хийлүүлээд байгаа даа. Дөнгөж сая та одоо Монголын фэйсбүүкчин ард түмний өмнө одоо амандгаа өгсөн. За хэдэн өдөр хэдэн сарын хэдэнд одоо хаагу яаж дууж үзүүлэх гэж байгаа юм бэ? Харин одоо тэгж байгаа л очиж ярилцж байгаа юм. Ярилцж байгаа. Бүгэн энэ сайн анхаараа нутгийн залуучуудын хоороороо бийж яагаад сайхан дуулуулаад ер нь сайхан ирээ хөрөө нэвтрүүлгийг өндөрлөө сайхан шүү. Яг хөө бид өөрөө амалцсан юм чинь. Бас нэг би ч гэдэгт өмнө нь бас дуулцсан байхгүй. Тэгэхээр одоо бол арай өөр өнцгөөс нь дуулсан. Ажаа миний дүү нэр тэр дууг нь хамт дуулсан. Маш ороод ирсэн. За нутгийн хөөтүүд. Ажаа манай хин хаана вэ? Багийн ор. Бид өөрөө амалцсан юм чинь яг нь. Яг хөө тэгээд нийтээр ингэ сайхан дуулуулаад ингэ нэвтрүүлгийг одоо жаргая. Энэ сайхан одоо байгаад нутаг ус. Энэ нутаг усанда ирсэн. Энэ хараагуулгын хөвөө нь танд дуу өргөх юм. Одоо юу төрмөөр дээ. Энэ одоо та сүлдийн комментуудын үзээрээ лайкуудыг хараараа энэ олон хүний хүслийг одоо болгооч. Энэ нутгийнхаа дүүнэртэй хамт сайхан дуур гэдэг. За. За. Тэгвэл энэ шиг яаж босч байгаа дээ. За тийм дээр босч. Бас энэ нутаг усаа хүндэтгээд энэ одоо миний бүх сандлын нууц гарчлаа. Ямар хүмүүс ганцхан сандалтай гэж ойлгодог ийм олон сандалтай гэж бүгдийн яваад их юм хийдэг бол нэг бат болоод ячдаг. А яа за харьяа. За яг уу. За. Бачна хин юм. За яг уу. За. Өргөн сэлгэмийн хотын замда Эхэд ухундуул шун урсаа Өтгэн шарга пэран тамми Түүни дэхэнжэ хайлу хурн хамбай Өргөн сэлгэмэ Үчитэй байна Үлгийн утагта Чимэгэтэй усна Үндэр сайхан Үзэмжэтэй байлгу Үлгийн утагта Сүндэр лэнхэн А өнөөдөр ингээд энэ цагийн сайхан аврагтайгаа энэ сайхан нутагт нь үнэхээр сайхан нутаг байна. Энэ сайхан нутагт нь энэ сайхан үдшийг одоо бас олон түмэнтэйгээ бас нэг сайхан ярилцлаа. Тэр холоос ирж одоо бидний энэ туслыг Сэлэнгийн аймагт ивлүүлэхэд нь хань болж. Энэ нутгийн хүүхдүүд Монсогоор айдсан юм сонгоо багштай байх байлаа. Бас
аврагтай хэлсэн яриаг бас сайхан сонирхолтой болж байна. Сайхан болж байна. Бодроо яг моцтой байгаа уу гэдэг. Ингээд аврагтай их баярлаа. Энэ тагийн нэвтрүүлэг ингээд өндөрж байна. За одоо бүгдээрээ тийш хараад хашаа харах хэрэгтэй байна. Тийш хараад бүгдээрээ баярцгаая. За. За.